어떤 진짜 하샹칭 헛구의 마구의 이들이 허가 하이트 즉 야물 없음 되셨지 이 내가 도시 사들 아름 했던가 아들 마시군 허가에게 계시지 좋은 장이 있은가 아들 없음에 이때 하이스 헛 함기 혼자 미니 힐을 대신 허기 없지만 도친가 아들아 Тэгээ уртлын уулыг давж ирэхэд бэлэн болсон. Өнөө маргаашгүй давлаа. Эргэд олон дүмээр хогны машин очиулаад баяртай. Өөрсдөө унаа машин дээр дөнгөж толгод давуулаад очив. Хүмүүсийн шарилтай хог оож ясгаад байж. Энэ хогийг хэн бүтээсэн? Би асуусан хүн юм эсвэл? Энэ хогийг бид нар хамтдаа бүтээсэн. Мөрөнчүүд бүгдээрээ бүтээсэн. Ачхуй нэгж байгаа л Ачхуй нэгж яах хүн байг. Ийм хүнд хэцүү нөхцөл. Хогноос ялгардаг хайсан хог удаан байгаад ингэ ялгардаг. Энэ нь хүний урамд нөлөөлдөг. Баг насны хүнд нөлөөлдөг ийм нөхцөлтэй хүнд байж дорсон. Байнга орчин яамнаас комисс комитет энэ ажлын маань ачхуй бүрдэл өгж байгаа би батлагдсан сагдал хөрөнгөчүүдийнхээ өмнөөс энэ ойн хүмүүсийн өмнөөс алга нэг чигнүүдэд баяр хүргэж байна.